батлах хуулийн хугацаа энэ 7 хоногт дуусгор болон за хугацаанд нь багтаан дүсвэ батлахын тулд их хурл ойрдоо нийлээд шахуу ажиллах хэрэгтэй болсон. Маргааш зарлагдсан улсын хурлын нэгдсэн хуралдаанаар дараа жилийн төсвийн 2 дугаар хэлэлцүүлгийг хийн. Харин өнөөдөр төсвийн байнгын хороо төсвийн хамгийн гол үе шат болох 2 дугаар хэлэлцүүлгийг хийлээ. Төсвийн байнгын хороо өнөөдөр үдээс өмнө хуралдаж 2014 оны улсын төсөв, хүний хөгжил сан болон нийгмийн даатгалын сангийн төсвийн тухай үүдийг хэлцлээ. Энэ жилийн хувь засгийн газрын оруулж ирсэн төсвийн орлого зарлагын нэгдсэн дүнг өөрчлөхгүй дотоод зохицуулт хийнэ гэсэн чигийг их хурл өрсөн. Тиймээс эх оны төсвийн орлого 6.8 нэгнээд зарлага 7.2 нэгнээд төгрөх явуурах юм. Харин зарим урсгал болон хөрөнгө оруулалтын зардлыг таньж хэмсэн мөнгө хаана юунд зарцуулах вэ гэдгийг гишүүдийн саналаар шийдэж байна. Зарим нэг бүтцийн өрсөлдөлтөд холбоотойгоор төсвийн ерөнхийлөгч зохицуулагч нарын хооронд нийлээд зохицуулалтууд хийгдсэн байна. Төсвийн орлогыг нэмэгдүүлэх талд хоёр хэн санал гарчээ. Навигац буюу агарын замын төрөөсөө солих орлогыг 13 тэрбум төгрөгөөр, газрын цэсний орлогыг 7 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэх санааг байнгын хорооны ажлын хэсэг гаргасныг гүшүү дэмжлээ. Харин төсвийн зардлыг бууруулах чиглэлд хоёр санал гарсан байна. Төсвийн ерөнхийлөгч зохицуулагч нарын урсгал зардлыг өмнөх оны төвшинг харгалзан 5-20% хэмнэхээр тооцож 20 тэрбум төгрөгөөр бууруулах, автерийн үндэсний төв улсын төсөв үйлдвэрийн газрыг ажхуйн тооцоотой болгоно өөрчлснөөр зам тээврийн сайдын багцын урсгал зардлаас 5.2 тэрбум төгрөг хасах саналуд мөн байнгын хороон дээр дэмжлэг хүлээсэн. Шүүхийн шинжилгээний хүрээнд шүүгчдийн цалин нэлээд хэмжээгээр нэмж байгаа. Энд зориулж 14 тэрбум төгрөг нэмсэн саналыг дэмжсэн гүшүүд өөрсдийнхөө тойрогт ажиллах зарлыг 4.3 тэрбумаар нэмж шийдвэрийг мөн байнгын хороон дээр гаргалаа. Хөдөлмөрийн сайдын төвлөрсөн арга хэмжээний зардал Улаанбаатар хотын өрх толгойлсон хойрын хөдөлмөр эрхлэгч эмэгтэйчүүд болон ажиллахад хүндрэлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэх төслийг сайжруулах төсөл хэрэгжүүлэхэд зориулан 3.9 тэрбум төгрөг нэмэх санал ажлын хэсэг гаргасан байна. За хөдөлмөр эрхлэлийг дэмжих тухай хуулинд ийм залт бий. Хөдөлмөрийн сайдын мэдээлэл тусгаар санч байсаар байхад яагаад заавал төсөвт ийм залт орж ирснийг гишүүн бямсаг тодруллаа. Хөдөлмөр эрхлэлийг дэмжих санд хаанаас ямар хөрөнгө их үсвэр төвлөрүүлж зарцуулах уу гэдэг тодорхой тусгагдсан байх заавал төсөвлөр дахиж ингэж мөнгө авч тавих шаардлага байгаа юм уу? Тий, зөвхөн Улаанбаатар гээд бас ялгаж байгаа нь ямар учиртай юм бэ? Ингэж их шаардлагатай юм чинь. Тэгтээ зүгээр сан нь байж, зориулалтын сан нь байж, хууль нь байж, тэр хүрээндээ явдаг ажлыг яагаад заавал ингэж ялгаж дээрээс нь дахиж ингэж хийх гээд байгаа? Аа, тэгээ шаардлагатай гэх юм бол бас сайд нөөрт нь бас тусгай зориулалтын сан байж байгаа шүү дээ. Тэр сангаасаа зарцуулж болно шүү дээ. Гишүүдээ сорон утгаас ирсэн саналуудыг нэгтгээд ажлын хэсэг дээрээс одоо ямар байдлаар санхүүжилт гарах боломжтой вэ гэсэн тоо төсөлдөр манай дэрсэн. Тэгээд нэмэгдлэл санхүүжилт хийхгүй бол бид нэгийг хэрэгжүүлэх боломжтой гэсэн ийм зүйл тусгагдсан байгаа. За ер нь яг орон нутгууд бол бас хөдөлмөрийн хэлцүүдээрээ дамжуулаад хэрэгжүүлж байгаа. Зөвхөн Улаанбаатарт байж байгаа сахын ороолын хүндрэлтэй иргэд бол хөдөө байгаас их хүндрэлтэй олсууд их байгаа учраас энэ асуудлыг ажлын хэсэг авч хэлсэн байхаа гэж бодож байна. Энэ нь шүү дээ Улаанбаатар Чингэлтэй дүүрэг гэж байсны сандын томьёолоо өөрчлөлт ийм болгож байгаа юм бэл. Энэ хаанаас гарсан санал юм? Энэ нь шүү дээ ажлын хэсгээр гарсан сандын томьёолын өөрчлөлийг. А тэгвэл ажлын хэсгээс энэ санал гарсан гэж танилцуулахгүй бол яамнаас бичиг ирсэн гэхээр энэ чинь засгийн газар оруулсан юм шиг болох гэж байна шүү дээ. Тэрийгэ залруулахгүй бол хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр гүшүүд 100 гаруй санал гаргасан байна. За энэ бүхнээр байнгын хороо өнөөдөр нэг үчлэн санал дураасан мөн төсөвтэй хамт хилцэгдэж байгаа дээд улсралтын санхүүжилт суралцагчдын нийгмийн баталгааны тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн зөвлөлийн эцэг хэлцэлгийг хийлээ. Игтээ сургуулийн оюутнуудад сар бүр 70,000 төгрөгтэй тэнцэх үндэсний тэтгэлгийг оны эхнээс олгож байгаа. Дээд улсралтын санхүүжилт нийгмийн баталгааны тухай хуульд үндэсний тэтгэлгийн хэмжээ хөтөлбөрийн үндэсний доод түвшний 50% таа тэнцэлэг заасан. За энэ хуулийг хэрэгжүүлбэл оюутнуудын тэтгэлэг 90,000 төгрөг болж нэмэгдэх ёстой юм. Харин засгийн газар хуулийн дээрх заалтыг хасч оюутнуудад 70,000 төгрөг үргэлжлүүлэлт болох санал оруулж ирсэн. Хилцүүлгийн явцад бүх игтээ сургуулийн оюутнуудад биш, зөвхөн шаардлага хангасан сургуулийн оюутнуудад энэ тэтгэлгийг өгдөг байхаар өөрчлөлөө. Магдлан итгэмжлэгдсэн төгссөн оюутнуудын тодорхой хувь нь ажлын байраар хангагдсан зэрэг шалгуураар игтээ сургуулийг хангалж энэ шаардлагыг хангасан сургуулийн өдрийн ангийн суралцагчдад 70,000 төгрөгийн тэтгэлэг болох оролж байна. Сургуулиудад тавих үзүүлэлтийг засгийн газар журмаар тогтоох юм.